Монгол Улсын их сургуулийн номын санд бол эртний түүх соёлын дурсгалт ном хуучны ном судрууд бол нэлээд хадгалагдчих байдаг. Үүнээс бид гол түүх, уран зохиол, жүжигийн зохиол, мөн хууль цаазын холбогдолтой юм дурсгалт сурвалжуудыг танилцуулъя. За энэ бол Төвд Монгол шидтгүүрийн үлгэр байна. Ер нь 1960-аас 70-аад онд бол Шинжлэх ухааны академиас энэ дурсгалт бичгийн чуулганыг Монгол бичгийн энэ дурсгалуудыг бол цувралаар хэвлэж гаргасан. За энэ хүрээнд 1964 онд хэвлэсэн энэ Төвд Монгол хадмал ийм шидтгүүрийн үлгэр байна. За энэ зохиол бол Фасианы жуулчилсан тэмдэглэлгээд Бурхны шашинт орнуудын тухай аян замын тэмдэглэл байгаа. Үүнийг бол 1970 онд мөн тус зурлалын хүрээнд хэвлүүлсэн байна. За дараагийн энэ Саран хөхөөний намтрыг баг бүгд мэдэх бах. Эрт Эдүгэгийн гайхамшигт судар гэдэг энэ хятад хэлнээс монгол хэлнээ орчуулсан ийм уран зохиолын дурсгал. За үүнийг мөн 1959 онд бол бас энэ дурсгалт бичгийн чуулганы цувралаар хэвлүүлсэн байгаа. За энэ Дамамукор Намаш сутра гэдэг санскритлэр за монголоор бол үлгэрийн талаа гэж алдарсан. За энэ үлгэрийн талаа ойрд буюу тод үсгээр бичсэн ийм их судрыг ингэж хэвлүүлсэн 1970 онд. За энэ үлгэрийн талаа бол бас маш их тархсан. Ер нь бол Бурхан багшийн урд төрлийн цадгийг 51 бүлгээр бичсэн ийм уран зохиолын төрөл зүйл байдаг. Нийтдээ бол 4 ийм сонгодог уламжилт орчуулгатай ийм зохиол. За энэ архив 4 аймгийн алд тэгшигдсэн данс гэдэг мөн Шинжлэх ухааны академиас 1962 онд хэвлүүлсэн бас цувралын хүрээнд хэвлүүлсэн ийм юуны данс бичгийн зүйл байна. За энэ Монголын уран зохиолын дээж 100 бэлэг оршвэ гэдэг энэ номыг бол баг дунд сургуулиас эхлээл холбогдох мэргэжлийн эрдэмтэн судлаачтай оюутан суралцагч нар бол сайн мэднэ. 1959 онд мөн энэ цувралын хүрээнд Дамдын сүрэн гол оршил тайлбарыг бичээд за ингээд уран зохиолын түүх уран зохиол олон зан үйлтэй магтаал өрөөл сургаалын зохиол гэх мэт олон зохиол бүтээлээс гол хэсгийг нь төвөрлөн авч ингээд 100 зохиолыг энд оруулсан. За ингээд 100 бэлэг гэж нэрлсэн ч бол бас тэр энтхээс уламжилттай ийм нэрээр ингэж нэрлсэн байна. За энэ биерийн бичиг ийм дурсгал байна. Энэ биерийн гар бичмэл онцгийн хувьд бол энэ 19-с 20 дугаар зууны үед хуулбарлаж бичсэн болтой. Агуулгын хувьд энэ Артасид хааны тууж буюу хан хөвгүүний тууж буюу ер нь Бурхан багшийн намтартай бага үеийн насны намтартай холбоотой ийм зохиол байна. За энэ мөн биерээр хуулбарлаж бичсэн ийм утга цаасан дээр бичсэн болохоор нэлээд илгэсэн болт. Энэ бас мөн Артасид хаан хөвгүүний тууж гээд энэ Бурхан багшийн бас намтартай холбоотой. Бурхан багшийн багын нэр нь бол Артасид буюу Дондуу тус бүтээгч гэсэн ийм утгатай нэртэй байсан. За тэр нэрээр Артасид хааны хаан хөвгүүний тууж гэж нэрлэж өгч байна. За энэ дараачих нь Хэван Юаны бичиг гэдэг энэ хятад хэлнээс монгол хэлээр орчуулсан. За хятадын хан улсын үеийн нэг түүхэнд холбогдох юм сурвалж байна. 1969 онд бол мөн дурсгалт бичгийн чуулганы цувралаар хэвлэсэн. За дараа нь энэ зай банддын намтар гэж байна. Ойрдын зай банд намхай жамцын энэ тод үсгээр бичсэн ийм намтар судрыг хэвлэсэн байна. Үүнийг бол түүн өөрийнх нь шав Ардна Бадраа
бичсэн. За 1967 онд хэвлэгдсэн дурсгалын хүрээнд. За энэ бол Аршааны туслын Монгол төв тайлбар гэж. За энэ Аршааны тусал гэж зохиолыг бол Эртний энтхийн 6 чимгийн нэг Нагаржуна бичсэн байдаг. За тэр 90 шүлэгтэй, үндсэн шүлэг нь бол 90 шүлэгтэй тийм хос ёсны сургаал зохиол. За үүнд бол бичсэн тайлбарууд нэлээд байдаг. За үүнээс тайлбар мөн төвдөр төвдөр тайлбар. За төвдөр бичсэн тайлбарын орчуулгууд гэдэг ингээд бас 4 янзын юм орчуулга байдаг. За үүнээс одоо төвд Монгол ингэж дунд нь гарчгууд юуг ингээд төвдөр төвд хийн бичээд тэгээд Монгол бичгээр ингээд орчуулгыг хадмалж ингэж хэвлсэн байна. За энэ бол асрагч нэртийн түүх буюу одоо Монголын одоо тулгуур 5 сурвалж бичгийн нэгэнд зүйсээр ордог. За энэ асрагч нэртийн түүхийг одоо Өөр Хангай аймгийн орчмоос анх олсон гэдэг. За судлаачд бол нэлээд судалсан. Эрдэм шинжилгээний гайлаг болон эхийн хамт бол хэвлүүлсэн судалгаа бол сүүлийн үед нэлээд гарсан байгаа. За энэ асрагч нэрт гэхээр одоо зохиогчийнхоо нэрээр нэрлэгдсэн ийм учиртай юм. Зарим одоо судлаачд бол Бямбын асрагч нэртийн түүх гэдэг, зарим нь Жамбын асрагч нэртийн түүх гэдэг. Яг үнэндээ бол Жамб гэдэг үг нь өөрөө асрагч гэсэн ийм утгатай төвд үг юм. Тэгэхээр тэр одоо зохиогчийнхаа нэрээр ингэж нэрлэгдсэн ийм одоо түүхэн сурвалж байгаамаа. За Бямб гэдгийн учир нь бол бас учиртай нөгөө Жамб гэдэг үгийн айлыг буюу Монгол бичгээр галиглан бичсэнийг нь шууд уншсанаас Бямб гэдэг одоо Бямб гэж уншаад тэгээд Бямбын асрагч нэртийн түүх гэж бас ингэж бичээд байдаг. За дараагийн энэ ном бол Монгол ба Төв Азийн орнуудын соёлын түүхэнд холбогдох 2 ховор сурвалж бичиг 1974 онд энд хэвлэгдсэн. Үүний одоо энд хамгийн гол зүйл нь бол нөгөө үйсэн дээр бичсэн 16 дугаар зууны сүүл хагасын үеийн одоо энэ 6 шууны хууль цаазын энэ бичгийг одоо үүсэн дээрх юунаас нь бичгээс нь одоо сэрүүлэн буулгасан ийм ховор нандин одоо дурсгал байна. За энэ алтан товчийг бол лувсан данцны алтан товч гэж алдарсан энэ алтан товч байна. Энэ алтан товчийн эхийг Онхтын Жамин гол тэр Хинтээ аймгийн одоо шуунаас олж 1990 онд үүнийг гэрэл зургийн ихээр хэвлсэн энэ их нь байна. Маш юм сайхан тод их. Ер нь бол их ховор чухаг одоо ийм одоо түүхэн сурвалж юм аа. Энэ Монголын одоо түүхийн 3 их тулгуур сурвалжийн бас нэгэнд зүй ёсоор тооцогддог ийм сурвалж байна. За энэ бол Засагтхан аймгийн чухал хэргийн Данскэ архивын ерөнхий газар хадгалагдж байгаа. Энэ одоо архивын бичиг баримтуудыг нэгтгээд 2002 онд бол яг ингээд бүрэн ихээр нь хэвлсэн бэрийн бичмэл албан одоо бичгийн их байна. Эрдэнийн товч гэдэг энэ бас Монголын түүхэн сурвалжийн хувьд бол 3 их тулгуур сурвалжийн нэгэнд тооцогддог. За ийм сурвалж энэ сурвалж бол маш олон ихтэй. За үндсэндээ бол 40 гаруй их байна гэж одоо ингэж эрдэмтэн судлаачд мэдээлсэн. За түүнээс бол ихэнх нь хувилбар эхүүд байгаа. Хуулбар хувилбар эхүүд хамгийн одоо унштай, гаргацтай, сайхан их гэвэл одоо Монголын үндэсний номын санд хадгалагдж байгаа өргөө их гэж алдарсан хулсан үзгийн их байдаг. За энэ түүхэн сурвалжийг 1900 бас 60-аад онд бол энэ дурсгалт бичгийн цуурлын хүрээнд хэвлсэн. За тэгээд эрдэмтэн судлаачид гадаад дотоод маш их судалсан ийм одоо юу байна, сурвалж байна. За тэгээд Эрдэнийн товч юугаараа онцлог вэ гэвэл одоо түүхэн мэдээ баримтыг
агуулгахаас гадна ер нь бол уран зохиолын бүхий л одоо төрөл зүйлийг ашиглан бичсэн тийм уран яруу сайхан найруулгатай ийм сурвалж. За тэгээд энэ агуулгын хувьд гэх юм бол тэр зохиогч Саган цэцэн бол 1662 онд бичиж дуусгасан гэсэн ийм мэдээ бий. Агуулгын хувьд бол анх одоо сав шим ертөнц тогтсон түүхээс эхлээд ер нь бол хүн үүссэн. За тэгээд түүнээс цаашлаад одоо энтхэг төвд Монгол хаадын одоо тэр угсаа залгамжлыг бичсэн. За ингэхдээ Бүрт чоноос Чингис хаанаас бол Өгөөдөө хаанаас цаашаа Тогоон Төмөр хаан, тэгээд Тоон Төмөр хаанаас хойшоо одоо Умард Юан улсын үе. За тэгээд Бат Мөнхтаян хааны үр залгамжлуу, тэгээд Өөлд болон Орцын түүх зэргийг одоо ингэж багтааж бичсэн. За тэгээд завсрын тэр төвд хэлний одоо тэр завсрын шүлэг бичих тэр уламжлалыг одоо нэлээд бас тусгасан ийм одоо уран сайхан шүлэг бас найруулгатай. За тэгээд зохиогч бол нийтдээ 7 сурвалжийг одоо ашиглаж бичсэн тухайгаа дурдсан байдаг. Өвөнд, Төвд, Хятад, Монгол сурвалжууд орж байгаа. За хэл найруулгын тухайд бол ер нь бол тэр төвд түүх бичлэгийн онцлогийг маш их тусгасан ийм онцлогтой. За түүнээс гадна бол хамгийн гол одоо зүйл бол энэ Эрдэнийн товчол Монгол хэлний ялангуяа одоо Монгол хэлний тэр түүхэн хэл зүйн онцлог, хөгжил, хувьсэл, за үгийн сангийн одоо онцлогийг бол маш сайхан тусган харуулсан ийм хэрэглэгдэхүй юм аа. Үндэсний бичиг үсгийн баярын хэмжээнд Монгол Улсын их сургуулийн Хүмүүнлэгийн ухааны салбарын Монгол хэл шинжлэлийн танхим, Монгол Улсын их сургуулийн номын сангийн ховор ном Монгол бичгийн танхим хамтран контентыг хийж байна. За та бүхэн энэ танхимд хадгалагдж байгаа энэ ховор ном судрыг ирж үзэж танилцаарай.